маань сурсан ёсоороо тэр хоолойгоороо давтаад яваарай. Эргэжүүлээд явъя. До ре ми фа соль фа ми ре до. До ре ми фа соль фа ми ре до. До ре ми фа соль фа ми ре до. Бид нар бол өөртөө итгэлтэй байхын тулд одоо тэгээ дуулахдаа ч гэсэн гарын хөдөлгөөн ч гэсэн харахад ийм амархан юм шиг хэрнээ яг ингээд багшид даалгавраа явуулахад нүд рүү нь хараад тэ ингээд гараараа багшаа танд төрсөн өдрийн мэнд хүргэе багшаа гээд ингээд хэлэхэд бол тийм амархан биш. За, тэгэхээр бид нар дуулах үед серотонин даавар ялгардаг гэдгийг бид нар мэднэ, тийм үү? За, тархины бор гадрагт зохистой хэмжээний серотонин ялгарх нь илүү оновчтой шийдвэр гаргах бололцоог бүрдүүлдэг. Тэгэхээр бид нар дуулж илүү сайн дуулдаг, илүү гоё дуулдаг. Өөртөө итгэлтэй болсноороо яаж вэ гэхээр амьдрал дээр, тийм үү, оновчтой шийдвэр гаргадаг тэр чадвараа хөгжүүлж яах гэсэн үг байх нь.